Өлгім бұлаушы тағы құмын елгі олай кемсінде бұл кемдері кішкір ақылесті құмыс кетші. Менеме болып жана тем ұчырас. Өндірсін бұл бұлаушы тағын бұлаушы кетшістағын өндір. Қазы ұмай бұрғы я. Тағын Томпинг, Хойпин Гарвони, Шилдинг Интертайнинг блогинг шатар болгтыр, Басайх Мүч. Иредуэн Зайгэд, Хойпин Гарвони, Шилдинг Интертайнинг блогинг, Шилдинг Там Бүлтэ Чатсан, Там Бүлтэ Там Бүлтэ Зүлчэ. Монголынхаа хөгжилд өөрийнхөө хувь нэмрийг оруулж байгаа
өөрийгөө болон Монгол оюутна дэлхийн дахинаа таниулах үйлсэд өөрийн жинтэй хувийн нэмрийг оруулж байгаа одоо залуучуудаа бас эрүүл мэндийн бүтээгдэхүүн одоо бэлэг болох гэсэн. За энэ бол 5 жилийн хугацаанд ч тасралтгүй хэрэглэж болох компьютерийн ард сууж байхдаа хэрэглэж болох 1 сая төгрөгийн үнэ бүхий одоо хамгийн сүүлийн орчин үеийн манай технологиор хийгдсэн ийм одоо бүтээгдэхүүнийг бэлэг болгож авчирсан юм аа. New Media Tom, мөн гадаад компаниас нэг жилийн домены Power компаниас нэг сая төгрөгийн үнэтэй эрүүл мэндийн бүтээгдэхүүн. За ингээд 2010 оны шилдэг Entertainment Blog-о шалгарсан Hitless Moving Blog-ийн залуучууд амжилт төсөөлөлд гарагдсан. Монгол бүгдийн хийсэн хиндер ороод Android систем болон Android application шууд авдаг. За энэ хараа. Анхаараа энэ. Монгол хөгжтэй хийсэн програм. Энийн нэр Police Light. Энийг биш, энэ програм баяр хүргэе хөгжтэй. Тэгээд би энэ програмыг хөгжүүлж авсан 70,000 хүн гэж байх шиг байна. Нэг нь $1 хийж байгаа бол энэ хөгжүүлж мөнгө хийж байгаа. Но энэ хүмүүс ягаад авч ирэхтэй зэрэг хүмүүс эмэгтэй хүн гэртээ юм уу орой машиныхаа дээр ч юм уу ингээ айхах хэрвээ хэрэгтэй гэж үзэх юм бол энийг ингээ тавьж ягаад машиныхаа дээр яг энэ цагдаагийн гэр шиг асдаг. А тэгээд баягуутайгаа холбочих юм бол яг цагдаагийн дохой шиг дугуурд юм байна. Тийм учраас хүмүүс ингээ аваад байхгүй юу? Тэгээд хараа хүний ухаан хүрч болох тэр бүх тийм том үстэй Монгол хүмүүс програм хийх болох юм байна. Миний хүүхдээ дахин баяр хүргэе. Энэ монголчуудад бэлтэр оюун ихийг тацтай болсныг харуулж байгаа. Баярлалаа. Thank you. Болны цаашаа нийцсэн блог. 2010 оны болны цаашаа нийцсэн шилдэг тал болсон 5 удаагийн төлөвлөж байна. New generation of photographers. Ирүүл мэндийн эмнэлгээс мөн төлөөлөгч тайлсан ирж байна.